Санд амьд. Би ингээд тантараа хоёроор нь ингээд хоёроор суулгах цаа одоо. Энийг одоо яана. Хөдөө чийдээ ингээд 4 сарын 7-нд гаргасан. Одоо ингээд 20 сарын өнтөр гаргацсан. Энэ одоо яах вэ? Авах, нэгийг цалгах хэрэгтэй юу? Энд чигээр ингээд явуулчихвал хэр жимс өхөлт яана. Би нэг юм ажил хийчихсэн одоо ингээд зуу юм ийм юм бороо юм ийм юм чи кодо бодох маа гэж дийлж урахгүй жимсээ өхгүй байл яана гэ бас айгаал байж гэн нэг уудт маань ийм гоё болчих шүү ай энэ гоёц энэ тийг харахаар тэ айр хүрээд идэм да ийм хөшг хараа энэ миний хардаг шүү ийм томц дэний салгал гэж би чадахгүй шүү одоо ингээд яач юм хайчвал үнцүнцэн гэмтээчл яах гэж айгаад байна. Манайх ингээд юм гурван үйлчлэл хөдөлмж тоххой. Тэр ингээд хамгийн гол нь би өөрөө байжулаад яатсан. Дөнгөж нөгөө нэг нэг 5 санч эртээ ургаж яхад нь шууд аваад тавтай суулгах та. Бас эртлээ бодоод нэг их суулч хаяна гэд ингээд суулгацсан баггүй. Син ч гэсэн балан юм. Оо яава. Яана.